Сайн байцгаана залуусаа. За, тэгээд хэдүүлээ энэ удаа Фредигийн хоёр дахь шөнийг тоглоцгооё. За, тэгээд нэг дахь шөнө дээр нээх онц юм болоогүй мэдж байна. Яагаад гэвэл угаасаа цаанаас нэг дахь шөнө хамгийн амархан байх болно гэж хэлсэн. За, тэгээ хоёр дахь шөнөөс миний бодлоор нөгөө бусад хэдэн хэсэг нь хөдөлж эхлэх байх гэж бодож байна. За, тэгээ хэдүүлээ эхэлцгээе. Хоёр дахь шөнө. Шөнийн 12 цаг. За, тэгээд та бүхэнд цаг нь харагдахгүй. Яагаад гэвэл яг миний одоо энэ дүрсний ард талд нь одоо цаг нь байгаа. Гэхдээ би та бүхэнд цагийг хэлээд явах болно. За, хэн ч хөдлөөгүй байна. Тэгээд бидний анзаарснаар энэ За. Энэ хөшигний ард нэг залуу байсан бас. Би бас тэрийг бас. Дуу алга болчих. Хаана вэ? Юм үү? Юм шиг байна. За, чи ямааттай. За. Би туулаа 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 тууги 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 гарч ирэхгүй байгаасай гэж найдаж байна. Тэр энд байгаа юм болов уу? Энд байна уу? Энд байна уу? Аа, чи энд байна уу? Ингэж аялах гэж. За. Би ингэж хамаагүй дарж цэнэгээ үрсэн ирэхгүй байх тийм ээ залуусаа. Би зөв камераа шалгаж явсан дээр байх. Одоо хүртэл тэндээ байна. Алга болчлоо. Энд хүрээд ирлээ. Яа, бурхан минь, ингэж хичээлдээ явдаг гэсэн бол үнэн амар нэрээ би нэрээ. Галуу хөдөлчиж залуусаа галуу царай гаруулж эхэлсэн шүү. За. Галуу тэндээ байсаар байна. Туулаа эндээ байсаар байна. Йой. Йой. За. За, тэндээ байна. Тэндээ байна. Энэ аргыг нэг мессежээр нэг залуу байсан л да нэг ингэж үзээрэй гээд онгойлгохоос өмнө. <laughs> Байж л байна. Галуу байж гин. Одоо л. Тий, харж байгаа биз та бүхэн тэр юуг нь харж байгаа, сүүдрийг нь харж байгаа бол баавгай байна даа. Энд нэг залуу байсан, тэрийг л тэрийг л сайн мэдэхгүй байгаа юм даа. Тэрийг яагаад тийм за тэр тэндээ байж байна. Туулай, туулай, туулай. оо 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 оо. А, энд байна уу? Йоо ёо. Галууг харахгүй л гэж бодлоо. Би энэ туулаанаас их айж юм л даа. Яагаад гэвэл туулаа их надад их хайр зарлаад байгаа. Юм л бол. Ямар аймар дуу вэ, бурхан минь. Ээ, бурхан минь. Ээ, бурхан минь. Туулай галуу хоёр галуу амралтын өрөөнд, туулай харанхуй өрөөнд байна. Одоо манайхаа нөгөө хэрэггүй одоо нэг илүүдэл юмнуудаа нэг хийдэг харанхуй өрөө байдаг шүү дээ. Яг тэр тэрэнд л байгаа юм шиг байна. За, тэгээд асуудал нь болохоор одоо би галууг яадгийг мэдэхгүй байна. Байж. За, галууг яадгийг мэдэхгүй байна. Тэгээд туулаа болохоор зүгээр нэг хаяал нэг байдлаар нэг харуултын тэгээд байгаалах юм тэнд. Энд байсан залуу гарч ирээгүй лээ. За, алга болчих. Тийм ээ. Нөгөө манай туулай хаана вэ? Оо, чи энд байна. Наанаа байж байгаарай сайн хөө. За, тэгээд одоо би галуу руу жоохон анхаарлаа хандуулъя. Бас энд байсан нэг залуу их л эвгүй харагдсан даа надад. За. Одоогор баавгай нэг хөдлөхгүй байхаа. Миний бодлоор юун тоглоомын нэрний учир нь Freddy Bear гэж яагаад нэрлэсэн тийм үстэй. Бас тэглээ чинь зурагны энэ гол талд нь өөрөө ч байна. Тийм учраас миний бодлоор Фредди залуу.. Миний бодлоор хамгийн сүүлд ер нь гарч ирэх байх гэж бодож байна. Тэгээ шөнө болгон тэгээд нэг нэгээрээ хөдлөх байх даа миний бодлоор. Бодвол ингэдэг л байх л даа. Нэг дэх шөнө. За чи жоохон аргалчих дөө. Тэгээд тэр залуу айгаад яваад өгвөл тэрлээ. Харин айхгүй байвал хоёр дахь шөнө галуу чи аргалаарай. За болохгүй байвал яах вэ? За тэгвэл гурав дахь шөнө яах вэ? Баага та аргалчвал яасан юм бэ? За тэгвэл дөрөв дэх шөнө мэдэхгүй. Тэр үнэг аргалсан юм уу? Эсвэл тэр нэг мэдэхгүй, би яг холоос харсан тэр үнэг шиг л харагдсан л даа надад нэг чих тэр арзаасан байдал юм уу? За нохой ч байж магадгүй. За тэгээд ингэж л бодож байна. Галуу эндээ байгаад байна. Туулайг би олж харахгүй байна. Энд байсан залуу одоо хүртэл гарч ирдэггүй. Аа, би яах вэ? Бурхан минь ээ. Аа! Яа, ямар эвгүй царайтай гарав чи бү. <laughs> Бурхан минь, одоо 3 цаг болж байна. Би амжих үгүй гэж мэдэхгүй л байна шүү. Алга болсон уу? Байж байна. Одоо галуу надад хайр зарлаад эхэллээ, бурхан минь. Би нэг галуу л гэж бодож байна. Эсвэл дэгдэхэр ч юм уу, эсвэл дахиад ч юм уу мэдэхгүй. Байгаад энэ цэник үрээд байна. Холдооч дээ, ямар ядаргаатай юм бэ. Ядаргаач. Яваад өгөөч. Йоо, бидний цэник үрээд л да. Аль чи яваач дээ. Эсвэл чи ч юм уу? Одоо явал даа. Яваач дээ. Цэник нэрээ үнэн аймар явж байна, бурхан минь. Ээ, бурхан минь. Оо, нөгөөдөг чи гараад ирээ. Хар чинь үнэг байгаа зү. Яваад өгөөч дээ. Цэник дууслаа. Хоёр мэдрэл гар. А, энэ явчих. Йой. Үнэг залуу гараад ирч. За. Явсан уу? Ээ, үдэ 10% цэнэгтэй дөнгөж 4 цаг болж байгаа. Би яаж ингэх юм бэ? Тийм биз дээ. Яваад өгөөч. Энэ ямар тоглоом эвдэрч үү? Би эсвэл буруу яаж вэ? Энэ явдаггүй. За, өнгөрсөн залуусаа би ялагдчихжээ. Энэ дээр. Энэ явахгүй байхаар чи би яаж энийг цэнэгээ хадгалж чадах юм бэ? Тэр одоо хүртэл байна. Тэр над руу гөлрөөл нэг одоо явчих. За угаасаа ялагдахаас хойш шүү, тийм ээ. 5 цаг боллоо. Даан цэник дууслаа. Би яаж хаашаа харж өгөхөө мэдэхгүй байна. Хоёр дахь шөнө. Тэр мó галуугаас л болж байгаа байхгүй юу? Тэр галуу тэнэгтэж ингэж намайг цэник үрж байгаа байхгүй юу? Хэрвээ нэг газараа байгаагүй байсан бол юу гэж ингэх вэ дээ? Сайн уу? Аа. Битгий ийм аймар ай тоглолтоо. Йой. Яй. Яй. Аа, бурхан минь. За, үргэлжлүүлэх үү? Хэдүүлээ хоёр дахь шөнөө дуусганаа. За, баярлалаа. Үргэлжлүүлье. Та нарыг яахаж жаръя л да. Битгий шар хөдөлгөөд байгаарай гэлээ. Аймар. За. Алло. Мо ирэмдэг амьтан минь. Камер ажиллах байлаа. Дахиад. За, үнэг өө чаддгаараа туулаа түрүүнд хөдөлжээ залуусаа. Одоогор алга. Хаана вэ? Сайн уу? Их л санджтай намайг. Аа, би. Туулай залууг нэг хармааргүй байна. Одоогоор нэг хөдлөөгүй байгаа учраас. Энэ одоо юу вэ? Аа за. Үнэг л гэж бодож байна. Нохой ч юм уу? Сая яг гүйх шиг чимээ сонсогдсон. Аа. За ихтэй гар байх нэ бас тэгж яагаад. Туулай. Туулай. Одоо биш. Туулай. Туги. Аа я я я я. Одоо галуу хөдөлсөн байх хэрэгтэй. Хөдлөө. Юм сонин. Туулай. Туулай хөдлөхгүй байна. Туулай их айсан бололтой. Аа галуу хөдлөөгүй нь ганцхан туулай л хөдөлсөн байна одоогоор. Энд нэг залуу байсан. Тэр би үнэг л за үнэг нохой мэдэхгүй. Дараа нь тэгээд хайж үзээд мэдье да. Үнэг юм уу? Би бол үнэг л гэж бодоод байх юм тэрийг. Яг аль нь ч мэдэхгүй. Би бол энд 3 л байгаа гэж хараад байх юм. Харж байна уу? Энэ 3 зураг байгаа ч та бүхэн харж байгаа ч. За, галуу хөдлөхгүй сайн л байна шүү. Ер нь галуу жоохон асуудалтай тал руугаа хүний цэнийг дуусгах талтай юм шүү. Дахиж битгий ингэж айлгаарай. Үнэг хөдлөөгүй байна. Үнэг л гэж бодож байна. За, энд би сая яагаад тэнийг үзэв? Аа за алга болчихжээ. За. Наана байж юм дөө. Наана наад нэг ширээ хаваа цэвэрлээд. Битгий камер эвдээд ил та. Заваар сайн. Өө гайхалтай одоо галуу хөдөлчихөж. За залуусаа энэ тоглоом харагдаж байгаагаас хэцүү шүү. Өдөр бол орой болгон ингэж хоёр гэрэл хааж хаалга ангоолгож хааж ингэж чи наанаа байжээ. Наана наан чи яг чам таарна. Яага байн байн камер эвдрээд байна. Яа тий наана байжээ. Би бол шаардлагагүй бол та нарыг ингэж за тэгээ байжээ би хамаагүй оролдохгүй. Та нар зүгээр л явсан байна уу үгүй юу? Аа чи алга болцсон уу? Аа чи хаана вэ? Хаана хаана? Хаашаа орчоо юм уу? Том чигт. Чи энд байгаа юм уу? За. Хэдүүлээ яах вэ? Харъя харъя. Шалгачээ. Нэмэг гэж мэдэхүү. Галуу, галуу наанаа байжээ. Галуу чи ер нь наанаа нэг 4 цаг хүртэл байсан дээр байх шүү. Одоогор 2 цаг болж байна. Үнэгээ залуу гарч ирээгүй л байна. Одоогоор би туулаан дээр анхаарлаа хандуулнаа. За. Манай туулай залуу алга болчихжээ. Баавгай жоохон хөдөлсөн байна. Маш жоохон. Би туулайг хайгаад олдоггүй. Энэ туулай би харахгүй. Эй бурхан минь. 3 цаг болж байна. 3 цаг. Юу дом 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 дом. Тэр яг ийшээ гарч ирэх гээд байгаа юм шиг санагдаад байх юм. Аа за сайн. А та нарт энэ камер ингэж хурдан яахаар хэцүү л байгаа хэл та. Тэгэхдээ аа би ингэж хурдан хөдлөхгүй бол болохгүй байгаа. Яагаад? Юу вэ? Галуу. Йой, наана байна. За ашгүй дээ. Би туулайг хайгаад болохгүй л да. Туулай гэнэт гэнэт үсэрч алга болоод ах юм. А энд байгаа юм биш үү?. Энийгээ жоохон гамны. Галуу алга болчлоо. Галуу. Аа, чи энд байна уу? Наана байж, наана чи үхсэндээ камер руу хараад байгаа юм бэ те. Намайг яг харж байгаа гэж байгаа мэдж байгаа юм шиг нэг. Баавгай жоох хөдөл. Ээ бурхан. За, тэр гараад ирлээ нөгөө нэг чи. Аа, цэнэг ер нь л асуудалтай байна да. Аль аль нь л асуудалтай. Яг үнэнийг хэлэх юм бол. Ээ бурхан минь, яг миний хажуугийн өрөөнд байна. Та газрын зураг харж байгаа бол тэр юу гэсэн чи гэсэн үг шүү үнэндээ. Ойлгохгүй байгаа юм зү. Энэ нэг жижигхэн цэг гарч байгаа чинь энэ тэр чинь би байхгүй юу? Эсвэл эдрийн батарей дуусчт юм бол би бол робот гэж бодоод байгаа эдрийг бас нэг сүнс хорогдсон робот маягийн зүйл юм болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Миний цэнэг мэнэгийг жоохон хүндэтгээрэй залуусаа. Туулайнаас ахуулаад байсаар л. Яа балаа штэ яа бурхан минь, юу вэ сая? Энэ хоёр миний цэнэгийг шавхахаар шийдсэн бололтой залуусаа. Баярлалаа. Энд байгалах юм. Йоо, 5 цаг. За, 5 цаг. Одоо ганцхан цаг. Ганцхан цаг. Залуусаа. Ээ бурхан минь. За. Яа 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 яа. Би туулаад ямар дургүй ч бас энэ галуу ч юм уу юу ч мэдэхгүй. За, би цэнэгээ хадгалнаа. Би цэнэгээ хадгална шүү. Би эцсээ хүртэл тэмцэх болно. Баярлалаа. Одоо ямар муухай гараад бай. Энэ хоёр ингээл туслаад л ерөөсөө цэнэг өрүүлээл тэнгууд нөгөө нэг баавгай нь цоог барих гэж байгаа юм шиг ирдэг царайтай. Дуу яасан бэ? Дуу дуустал нь явчихвал. Баярлалаа. Баярлалаа. Тийм ээ. Тийм шүү хүүхдүүдээ, энэ заваан газраас гарцгаа ёо ёо. Бурхан минь. Яа, үнэхээр аймар. За, 3 дахь шөнө бол бүр аимшигтай гэдэгт итгэлтэй байна. За залуусаа, хоёр дахь шөнө амьд гарлаа. Тэгээд та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд туулай одоогор гарч ирэхгүй гэж бодож байна. Аа яа. За, тэгээд гурав дахь шөнийг та бүхэнд удахгүй хүргэх болно. Миний бодлоор нэг дэх өдөр байхаа. Тийм ээ. За, тэгээд таалагдсан бол үзээрэй. За, тэгээд дараа уулзацгаая. Чимээгүй. За, баяртай залуусаа.